Да, ойсте. А, ойсте, бухтеря, ойсте. Ойсте. Все я утесну. Все я утесну. Це хумин хун хедзить, ханач, хуншиг его хучертаем шу. О, шага, та че юм-юман дамч хуйма. Тихкуй, ахи, негдгин драгнамай халихтан че гурун хуни адил хийж байна. Аразивтага ул хуудагч, апраттага ул сурвулчдагч, ийждага ул зарлагсим чин. Тихид заримин ганц хуни адила хийж тухгүй байж, бас алдар хунд гордасын атай. Че хэнийг дайрвч хэлээд байна. Хэн түрүүл дүгүрсу хүнийг, чамайг мэдвүү. Чи ягаад бага яг хүнийг аваагүй юм, чи аварға артан гэж айсан шүүдэй. Гэчинэ түхай ганцч мүр мэддэй сонэнд бичээгүй мэн, ёсто оноч. Чи их согтсан байн шүү, шага. А, би согтаж, чи шогтаж мэдвүү. Чи хаан ингэд залчхай бэн. За, чи бүйч. Төрсін дүүгээ залжуэж аваргүүл чхот, одо юүгін гавиян хадуған ба. За, за, чи зүгөөр вэч адаггүй юм болуул мой тэсгий дунтнуу, да? Энэг хараач хүй үнүү кэдлээг нөө тэсгийд бохнүү гайгүй байдгүй дүрүүгін зүхонио яйгэж байж. Ихэр үтамтай элүү малдагаатай таван зүхони малалч адаггүй чин үнүү сүүдээ үнэн. Готово, чи энэг мэд... Наадха барж бадгүй. Анчинэг мүй өвгүй хоир нүдээ хүй. Ястай аймар юм. Архний зөксгүй хэрглээг бууруулъя. Намайг алгас.